Тэгэхэд энэ хүн мэдээллийг Монгол улсын дээд шүүхийн захиргааны хэрэгэр шүүхээр одоо хэнэн шийдвэрлэгдсэн 2004-с 2014 оны бол эмэгтэйлээс их сурвалжаа болгоно илтгсэн байгаа. За тодруулах юм бол 2004 оноос хойш захиргааны хэргийн одоо шүүхээр за төрийн албаны маргаантай холбоотой хичнээн одоо хэрэг гарсан талаарх мэдээллийг дэлгэрэнгүйгээр нүргээ. Тэр 2015 оны байдлаар бол нийтдээ 52 хэрэг бол одоо захиргааны хэргийн шүүхээр хэнэн шийдвэрлэгдсэн. За үүний бол энэ бол 10 одоо нийт хэрэгт эзлэхт хэзлэх хувь нь тэлэр 13.5% байгаа. За үүнийг бол та бүхэн харахтаа 2008 оны байдлаар бол сонгуулийн жил болсон. Сонгуулийн жиллийн хувьд бол 2007 онд ер нь 68 хүний төрийн албаны хэрэг одоо маргаан байдаг гэсэн бол сонгуулийн дараа төрийн албаны маргаан бол 100 ботлоо бол өссөн байгаа гэх тухай графикаас харж байна. За харин дараагийн графикт бол бид бүхэн 2009-с 2012 оны байдлаар үзүүлэлтүүдийг харуулсан байгаа. За тодруулах юм бол 2000 яг сонгуулийн дараагийн жил 2009 оны байдлаар бас 100 байсан тоо бол 197 ботлоо өссөн. За энэ нь бол улсын хэмжээнд үзүүлэлтэйгээ. За харин үүнээс нэг зүйлийг харах юм бол одоо улсын хэмжээнд байгаа нийт хэргийн 18.3% нь төрийн албаны маргаан байна гэдэг энэ графикаас харж байна. За түрүү хэлсэнчлэн 2008 оны сонгуулиар бол за төрийн албаны маргааны тоо бол 2 дахин өссөн гэж хэлж байна. Тэгвэл энэхүү графикаас бас ерөнхийдөө бол төрийн албаны маргаан 2011 оныхтай адилхан тогтвортой байсан байж болно гэж харж байгаа маа. Тодруулах юм бол 133 бол төрийн албаны маргаан захиргааны иргэн шүүхээр бол улсын хэмжээнд хэнэ шийдвэрлэгдсэн гэдэг мэдээллийг бид хүнд Монгол улсын дээд шүүхийн бол эмхтгэлээс харж байгаа маа. За харин өнгөрөх оны байдлаар бол нийтдээ 297 төрийн албаны маргаан бол захиргааны хэргийн шүүхээр бол хэнэн шийдвэрлэгдсэн. За энэ нь бол улсын хэмжээнд байгаа нийт хэргийн бол одоо 25% эзэлж байна гэдгийг бид бүхэн за Монгол улсын дээд шүүхийн захиргааны хэргийн шүүхээр хэнэн шийдвэрлэгдсэн хэргийн эмхтгэлээс бид бүхэнд харуулчлах юм а. Тэгэхээр захиргааны хэргийн одоо хууль одоо захиргааны хэргийн хуулиар бол за иргэн хуулийн этгээдээс захиргааны актыг бол хууль бус гэж үзэж за зөрчигдсэн эрхээ хамгаалуулахар гаргасан гомдол ихэмчлэлийн дагуу бол захиргааны хэргийг урьдчилан шийдвэрлэх болон тус захиргааны иргэг бол захиргааны иргэн шүүх хэнэн шийдвэрлэхтэй холбоотой бол зохицуулдаг. За тэгвэл захиргааны хэргийн анхан шатны 20 дугаар шүүх боёо бол нийслэлт байгаа шүүхт бол за 2014 оны байдлаа нийтдээ 113 төрийн албаны маргааны хэнэн шийдвэрлсэн. За энэ нь бол нийт хэргийн 17.8% эзэлж байна гэдэг тооцооллыг бол харж болох юм аа. Тэгэхээр ерөнхийдөө бол 2009 оноос хойш бол одоо жилийн жилд бол төрийн албаны маргаан бол өсөж байгаа. Гэхдээ бол за нэг зүйлийг харахад сонгуулийн жилийн дараа одоо төрийн албаны маргаан боё одоо энэ ажилч төрийн албан хаагчдыг цомогдох явдал бол нэлээд дийлэнх харагдаж байна гэж үзэж байна. Тэгвэл энэ жилийн тухайд бол за 180,200 байгаа төрийн албан хаагчдын тоог бол 15% бууруулна гэдэг мэдээллийг бол шийдлийн засгийн газараас гаргаад байгаа. За ингэснээр бол 1660 гаруй төрийн албан хаагчийг бол цомогдох нь гэдгийг бидэнд өгсөн юм. Ингээд үзэгч та бүхэнд бас төрийн албаны маргаан ер нь бас захиргааны хэргийн шүүхээр хэрхэн шийдвэрлэгдэж байгаа талаар мэдээлэл хүргэлээ.